Эрхэм үндэт нүүр номын найз та бүхэнд энэ нойроо амгалан айлтгая. Өнөөдрийнхээ сургалтын хичээлээрээ аялчид, аялагчид, уулчид, цэргийнхэн өвөл болон зуны үйлрэлд ямар хоол хүнс авч явах тохиромжтой талаар зөвлөгөө өгье. За би өөрийнхөө олон жилийн явалтынхаа туршлагаас үзэхэд Монгол орны нөхцөл байдалд хамгийн тохиромжтой өёг өндөр калоритой хоол бол манайд энэ үхрийн жигс баг. Үхрийн жигс баг. Байдаг юм байлээ. Энэ савлгаа нь бол нөгөө консервлсэн биш, вакуумсан савлгаас болго жингээ бодоод арай хөнгөн болдог. Нэг 400 г савлсан бах бол нэг бүтэн өдрийн за хорог 2 өдрийн нэг хүний хангалт норм. Тэгэхээр энэ бол ерөөсөө маш сайн боловсруулсан бах байдаг болохоор энийг ямар нэгэн будаа гурил бүх юутаас ч гэсэн холж ямар ч хоол хийж болох талтай. За сүүлийн үед би бол болохоор ийм сүүлээр хийсэн амталсан саалаа авч явдаг болоод. Энэ нэгдүгээр өёг, хоёрдугаарт нөгөө цэвэр болохоор цэвэр сүүл болохоор их өёг идэхэд авч явахд их авсаархан байдаг санагдаад байна. Энийг бол би өргөн хэрэглэдэг болсон. Энэ манай залуучуудын хийдэг энэ бас энэ сүүлээр хийсэн саалаа. Бүхий махан гахаа махан саалаа хийдэг шүү дээ. Яг тэрүүн шиг ингээд хоньны сүүлийг ингээд саалаа хийгээд амтлаад саалаа хийдэг болсон байна. Энэ бол бас амттай өёг байдаг болохоор энэ манай амчид цэргийнхэн аялагч нар авч явахд аюул төхөмтэй сайн хоол шүү. Энийг хэлбэр. За би ер нь анд явж явах хөдөө явж явах тохиолдолд нэг шөлтөө хоол хэрэгтэй санагдав. Тийм болохоор энийг та бүхэнд бас санал тавья. Энэ борцтой гоминтой шүл. Энэ баягаад би борцтой гурилтай шүл, гоминтой шүл авчих байгаад тэгэхээр энэ нэгдүгээр эдэнхтэй, хоёрдугаар халуун юм итгэхээр нь дотроосоо дулаацаад ирч хүч авах магадлал аюу өндөртэй. Тэгээ энэ борцтой янз янзын амтлагчтай болохоор их амттай хурдан болно. Энийг 5-аас 7-8 минут дотор порхол буцалчихдаг юм байлаа. Энэ их зүгээр санагдсан шүү. Тэгээ энэ дээр сүүлээ хийж бол нэмээд хийдгээр бол энэ жинс махсаа хийж болно. Тэр болгоноор амтлаад хийж болох талтай. Энэ бол за би зүгээр өөрийнхөө туршлагаас харж байхад хэдэн хээр явж байгаа тэр тохиолдолд болж зүгээр будаатай хоолноос татгалзмаар юм билээ. Будаатай хоол идсэн тохиолдолд жоохон сэрүүдээд идэх шээс алдах асуудал гардаг юм билээ. Жоохон даардаг. Тийм болохоор байлуулах гурилтай энэ гомтой хоол нь зүгээр юм шиг санагддаг шүү. Дараагийн хоол бол би 10 гурил энэ ховдынхны говьлтайхны хийдэг 10 гурил, халтар 10 гурил. Би энэ нэг жоохон шар тус игээд нэг ийм шар тус игээд ингээ багсарчдаг ингээ болчихдаг. Тэгээ энэтэй байж байгаа нэг өглөөд юм өдөр жоохон даарсан тохиолдолд нэг өлсөх үед бол нэг аяга хийгээд утгаад чидүүлэх зүгээр шүү. 10 гурил. Тэгээ шар тустай 10 гурил бол манай анчт аялагч нар тэрс маань цэргийнхэн 10 аваа явж явахт хамгийн их Монголын нөхцөлд хамгийн их таарсан хоол юм байна. Энэ бас зүгээр би бодож байгаа цэвэрлэг энэ вакуумчлсан савлалт энтрээс шалтгаалаад гадаад ч гэсэн авч явахд зүгээр санагдаад байгаа шүү. Энэ бол боломжтой. Их зүгээр бол шар тус багсарсан шар тус хийгээд 3 жилийн шар тус хийгээд аваа явж байж байгаа. Энэ зураад идсэн байж байгаа их үеиг. Тэгээ энэ 10 гурил ч нөгөө гидсэн тижил өгдөгөр их давуу талтай санагддаг юм байна. За энэ би энийг хааруул би сатаасан бислэг хоёр ингээд аваа явчихдаг. Ингээд хагалаад яг нэг чихэрний хэмжээгээр хагалаад савлаад ийм сав болоход жижиг бол амд шууд ороод тэгэхэр болоход жоо хатуу байх тусмаа зүгээр. Энэ нөгөө Баруун аймгийнхны хийдэг нөгөө тостой ааруул их зүгээр надад танагддаг шүү. Тэгэхээр энийг өргөн хэрэглээд сурчвал нөгөө явуулж явахдаа алхаж явахдаа нэг хөлсөөд байхгүй өл дарна. Тэгээ энэ зүгээр юуг юм бодглохлоор бэлтгийг болохоор ингэж содод гүйлгэхээс сэргийлээд би бас хэрэглээд авч яваад идэх болсон. Хатаасан бэлтлэг ааруул байж. Тэгээ хамт ингээ хийг аваа явчихдаг. Ямар ч үс нэг энэ нөгөө миний ойлголтоор бол авч явж байгаа хоол хүнс нэг 24-өөс нэг 72 цаг их тооч авч явахсмаар юм байл. Яг гадаадын цэргийнхэн уулчтын төдөө нөгөө нөөц хүнс энэ тэнд онгоцоор болон өөр тээврийн хэрэгслээр хүргээд өгчдөг болохоор
бас тэр багаар авч явж болдог. Манайх бол биднээс бол өвлийн удирдлагын 24-с 48 цаг аваа явах нь хамгийн зохистой санагдаад байна. Цэргийнхэн болон уулчт анчт. За тэгээд дараагийн хоол бол би энэ ерөөсөө энэ Европынхан болон энэ Америкийн цэргийн хүнсэнд энэ заавал Оросууд ч гэсэн сүүлийн зэрэгэлдэг болсон байл. Украинууд энэ самар хийдэг. Самар үзмтэй самар. Үзмтэй самар хийх нэгдүгээрт маш үеиг энэ ч ерөөсөө. Хоёрдугаарт үзм хийж нөгөө хөлөрсөн удаан алхалт явуулт хийсэн явж байгаа улсууд бол суул хатанд явж байгаа улсууд хөлөрдөг. Хөлрөөд яхад нөгөө шүрмэс татах булчин зангирах асуудал байдаг. Тийм болохоор кайлита үзмтэй кайлита юм самар авч хэрэгжилж явуулж сурсан. Бүр энэ нэг юм дээр уншиж хахад Турк эндхийн тусгай хүчнийхэн бүр ингээд самартай ийм хоолыг бүр идүүлдэг юм бэл. Энийг бас анхаарч авч явж байвал гэсэн. Ерөөсөө энэ хоолныхоо орцонд багтаах хэрэгтэй гэдгийг хэлмээр юм байлээ шүү. За энэ дараагийн сникерс. За сникерсгээр нэг хамгийн багаар утгад нэг 3-4-ийг бол аваа явуучих хэрэгтэй. Сникерс маш үеиг. Тэгээ чихэртэй самартай болохоор энэ холимог өндөртөө ийм сникерстэй шоколадтай нэг бол ерөөсөө аранзандаа цүнхэндээ аялагч нар минь анчт маань цэргийнхэн минь ерөөсөө яг аваа явуучих хэрэгтэй юм билээ шүү. Тэгэхээр энэ юуг би нэг анзаарсан. Манайх нэг ээзгийн тэр хийцэл байт юм бэл. Ээзгийн тэр жоохон бас жоохон учрал төгтөлтэй сайн маань тэгээд утсан ч гэсэн гид зүгүүрүүлэх гээд байдаг тал байдаг юм билээ. Энэ хөдөө явж байгаа тохиол. За би нэг ийм хоолны савны авч явах анч цэргийнхэнд авч явах хоолны савны талаар зөвлөгөө. Энэ Америкийн цэргийн, Канадын цэргийнхний одоо манайхны ярьдаг котел манерк. Котельний манеркны. За энэ надад бол ийм ажиглагдсан. Манерк бол ер нь том амтай байх хэрэгтэй. Сав, усны сав маань. Том амтай байвал ууж хэрэглэх юм хийхэд бол ерөөсөө энэ том амтай сав их зүгээр байдаг юм билээ. Тэгээд энэ би хөнгөн цагаан савнаас сүүлийн үед энэ ган савыг илүүлж байгаа шүү. Хөнгөн цагаан савнд юм хийцэн тохиол жоохон амт орчдөг. 24 цаг юм уу бүтэн өдөр энэ төр аваа явж байгаа нь тэрчм халуунд амт орчдөг талтай байдаг болохоор айл болох энэ ган савнуудыг аваа явж. За манайхны мэдэндээ энэ сүүлийн үед фитнес ийм савнууд байдаг шүү дээ. Тэгэхээр тэр хувцар сав ч гэсэн хэцүүгээр. Хувцар сав бол нөгөө ачааны жим багасгана. Тийм болохоор хувцар савч аваа явчихдаг зүгээр. Энэ хоол хийдэг буслагдаг сав маань энэ төмөр болон гам байвал их зүгээр юм санагдсан шүү. Ингээд галаа төлчин. Дотор галаа төлчлөөр янз янзын асуудалгүй хоолоо халаагаад ичдэг юм. Энэ боцтой шүлээ уудчих болно. Энэ жигсэн маха халаагаад иччин. За би нэг юм бас таавнууд хэлэхэд миний ойлгож байгаагаар бол энэ хөдөө гадаа явж байгаа энэ манайхны ярьдаг нэг 70 давхар бин гэл ярьдаг штеп. Ташаар тостой тэр бин хөдөө авч байгаа их зүгээр юм бэл. Нэгдүгürt эдийн гэдэг. Хоёрдугаар нөгөө хатахгүй болохоор чинь хаталт нь бага болохоор чинь ингээ үүрсэн ч гэсэн ингээд өрөвгийг хаваад идэж явах тэр их зүгээр санагддаг шүү. Тэгээ энэ ямар нэгэн чихэр мөхргүй нэг тэгээ бин хийцэн байж байгаа чинь сүлтэйгээ холиод идэж болно. Энэ саалаатайгаа холиод идэж болно. Тийм их давуу талтай. За би бол нэг юм тав охинд хэлэхэд их олон хоногоор ууланд явахлаар жоохон гол хаалаад идэв. Тэгэхээр би нэг сүүтэй цай энэ манайхны ярьдаг дүрдэг цай энэ бол бас аваач явж хаяа нэг уучлж зүгээр шин пакетлсан сүүтэй цаг зүгээр бит юм билээ шүү. Та бүхэн энийг бас гарч явж байгаараа. Нэг 2-3-ыг ер нь цөмөндөө хийгээд аваа явчихад бол их зүгээр. За энэ манайхны ярдны хоолны сав хоол аяг тавг энтрийг бол ийм хунцар энэ эрүүл мэндэд тустай ийм хунцар сав бол их зүгээр. Энэ Шведийн цэргийнхний уулчтынхны хэрэгэлдэг энэ савнууд шүлнийх салаадных энэ цайных энэ. Энэ нэг бол яагаад би нэг зүйлээд юм гэхээр энэ хөнгөн байдаг. Тэгээ угаад цэвэрлэхэд тос мос болоход айгүй урд нойдон салбитэр очиж явчихлаа. Ариун цэвэр бас таатай юм бэл. За би сүүлийн үед бас нэг ийм нэг аялал хөдөө гадаа явахдаа хэрэгэлдэг болчоод байгаа. Тэгэхээр ер нь яаж байгаа. Янз бүрийн албаг сав энэ авч явахдаа ийм титан
ингээд сэрээтэй халбах ингээд ком болцсон ийм гэдэг бас хэрэглэхийг түлхүүд бол үздэг болчиход байгаа. Нэгдүгээрт нөгөө хөнгөн байх чанартай, хоёрдугаар бат бөх, гуравдугаарт нөгөө цэвэрлэхэд төхөмтэй. Тос ус элдэн хурдхан шиг цэвэрлчих. Тэгээ дандаа ийм ууттай байвал зүгээр санагдсан шүү. За тэгээ өнөөдөр та бүхэндээ хичээл дээр ийм хоол хүнсний асуудал ингэж заа. За тэгээд тэр нөөцлсөн мах бол лаацтай биш. Вакуумжуулсан байвал зүгээр байна. Ийм урил болон будаатай. Бушаа урилтай болон гомтой байвал их зүгээр. За яг хав амарч байгаа энэ төр тохиолдол зуны тохиолдолд бол будаа хэрэглэж болно. Тэр бол болох юм бэл. За өнөөдрийн хичээл үзсэн та бүхэнд баярлалаа. Баяр таа.